За, хай манай ингээд ээлжид live аараа уулзаж байна. Тэгээд угаасаа тэгээд live хийнэ гэсэн бол би хийнэ. За, одоо өнөөдрийн танилцуулах зүйл маань за балааж байгаа. За, одоо ингээд бид нар sale зарласан байгаа. Sale зарласан. За, би энэ sale ийг зайлуулаад байна. Sale зарласан байгаа. Тэгээд манай sale маань болохоор юу бүх палааж бүх хувцснууд 8000. За, одоо энэ бүсгүйг маань өмссөн. Энэ бүсгүйг маань өмссөн байгаа палааж гэхэд одоо 8000 юу гэсэн үг юм бэ? Одоо 8000 мянгаар палааж аваад өмсчих нь байна штэ. Тийм. Та нар ерөөсөө ингээд юм хум ингээд идэж гударж байгаараа юм сайхан ийм чанга сарын хэрэглээний палаажтай болчих нь. За, цаашаа явж байгаа нэ. За, ийм сайхан sale зарласан байгаа болохоор эртхэн захиалгаа өгөөд авцгаагаарай манайхаа. За за байж байгаарай. Адин жоохон эгчин жоохон завгүй болчихлоо. За, эргээ эргэлт өөр подволк аваад ирсэн. За, ийм хөөрхөн 8000-ын подволк байгаа. Өстө энэ өстө ховор Always ийм гоё бичиг мичигтэй ингээд ийм шигтгээтэй. За, ийм хөөрхөн хөөрхөн юмнууд 8000 байгаа шүү. Энэ манай бүжигчин бас маш сайн. За, маш гоё юмнууд манай shop дээр ирсэн байгаа. Weekend та нартай ингэж л ёстой яа, та нар ёстой надаар л бахархаж яваарай. Ийм сайхан бараанууд Гуанжа дээрээс хятад алцаад аваад ирлээ. За, суу суу. Ийм гоё бараанууд ирсэн. За, одоо дараагийн барааг танилцуулцгаая. Түр хүлээж аваарай, guys. За, дараагийн барааг аваад ирсэн. Манай бүжигчин одоо гарч ирнэ. Ийм хөөрхөн подволк аваад ирсэн шүү. Энээс та олддоггүй дээ. Бас л Гуанжа дээрээс хятад алцаж явлаа манайхаа ийм хөөрхөн. За, ийм хөөрхөн. За, манай модель бүсгүйг Бая гэдэг. Бая гэдэг би энийг ёстой Гуанжа дээрээс хятадтай алцаж лавлаа. За, ийм хөөрхөн подволк модол бүгд 8000 штэ манайхан ямар гайхах хууштай хэрэг вэ. За, сууж болно. За, дараагийн бараа харуулъя. За, дараагийн ийм хөөрхөн зуны топ. Гэхдээ энийг одоо ингээд шүүб мөбөн дээр ч өмсөж болно. Би техник нь манай модель харуулж байна. Манай модель Бая маш гайхах хууштай. Бүжиглээрэй. За, өнөө ай май хөөрхий тэгээ байхгүй болж. Энэ бас 8000 манайхан. Гуанжа дээрээс бас энэ өмд ч гэсэн 8000 шүү. Өмд нь ч гэсэн маш гоё силикон материал. За, ингээд та нар маань бараатайгаа маш дотн танилцаж авсан байх гэж бодож байна. За, дараагийн хоёр бараа маань байгаа. За. Хөөе, байж миний хүү. За, манай Бая өмссөн байна. Подволк. Ийм нэг сарманаатай. За, хайшлаарай. За, энэ өмд бүжиглээрэй, бүжиглээрэй. За. Одоо энэ хоёр чинь ерөөсөө л нийлээд 16 мянга манайхаа. Ерөөсөө л 16 мянга. Яа. За, дараагийн бараа. За, дараагийнх маань ийм хөөрхөн подволк байгаа. Хойноо ийм Alright. 8000 манайхаа. Өстө сайхан за. Энийг бас гуанжа дээрээс хятадтай алцаж авлаа манайхаа. Үнэндээ л ийм сайхан. За, одоо манай Бая эмэгтэй маань маш их ядарч байгаа, тийм үү? Тийм үү, Бая? За тийм, Баяа маань маш их ядарч байгаа. Тийм болохоор энэ хүрээд ингээд live аа дуусгая. Тэгээд Баяа бид хоёр ингээ хамтарч ажилласандаа маш таатай байгаа. Баяртай. Дараагийн live аар уулзцгаая. Авах нь DM бичээрэй, guys. Bye.